онл яриад та хэдийг нойрч өргөхгүй. Миний ярьж байгаа зүйл бол та бүгдэд жоохон санаа өгөх зорилттой. Тэгээд сонирхож байгаа залуучууд нь өөрсдөө цаашаа уншина үз. Цэндэж профессортай ярьсны дагуу ер нь хөгжлийн тухай, хөгжлийн цуврал лекц гэсэн. Тэгээ хөгжлийн тухай миний санаа бол хөгжил гэж ярихдаа бас юуг ярихгүй хайдсан бэ? Магадгүй миний бодлоор хөгжлийн хамгийн чухал зүйлийг хөгжил ярьж байгаа хүмүүс ерөөс ярьдаггүй. Тэр талаас нь би нэг илүү тодорхойлж ярих гэж бодсон юм. Тэгээ хамгийн эхлээд хөгжил гэж яг юу гэсэн үг юм бэ гэж. За энийг бол баг эрдэмтэн болгон, улс төрч болгон өөрөөрийнхөө хариулна. Тийм учраас энийг нэг тодорхойлтоо гэж толгой эргүүлэлгүйгээр би шууд ганц хоёрхон зүйлээс эхлэе. Хүмүүс хөгжлийг эдийн засгийн хөгжилтэй андуурдаг. Өөрөөр нэгдүгээр алдаа бол хөгжил гэж ярихлаар эдийн засгийн хөгжил яриад байдаг байхгүй. Эдийн засгийн хөгжил бол хөгжлийн зөвхөн нэг хэсэг нь. За хоёрдугаарх нь эдийн засгийн хөгжил гэж ярихлаар дахиад эдийн засгийн өсөлттэй андуураад байдаг. Өөрөөр эдийн засгийн өсөлт бол бас эдийн засгийн хөгжил биш. Тэгээ өнөөдрийн манай сонин хэвлэлүүдээр ярьж байгаа гол сэдвүүд бол эдийн засгийн өсөлт яриад, эдийн засгийн хөгжил гэж эдийн засгийн өсөлтийг яриад, улс орны хөгжил гэж яриад гээд эдийн засгийн хөгжил яриад. Ингээ бүр холион баатан болгочихдог байхгүй. Тэгэхээр энэний ялгааг би зүгээр ганц хоёрхон жишээн дээр хэлье гэж бодсон юм. Нэгдүгээрх нь эдийн засгийн өсөлт, эдийн засгийн хөгжил хоёр ямар ялгаатай юм бэ гэж. Би нэг лекцэн дээр нэлээд хэдэд бол ашигласан хүмүүст илүү сонирхолтой. Би ганцхан жишээ авч үзье. Монгол улстай холбоотой. Өнөөдөр дэлхийн зах зээл дээр 1 кг металл, төмөр гэж бодъё. Түүхийн эдийн үн бол одоо төмөр. Энд 1 кг гэж. Энэ бол ойролцоогоор жишээлбэл энэ бол 7 цент байгаа. За ямар ч төмөр зэсч байж болно. Энэ хамаагүй шүү дээ. Энэ зөв харьцуулсан тоо. За 1 кг төмөрийг 1 кг машин болгож хувирга, автомашин. Тэгвэл энд бол авто. Энэ бол $7 болж хувирч байгаа юм. Адилхан хэмжээний түүхийд ороод бүтээгдэхүүн нөрчлөгдөд нь шүү дээ. За жишээлбэл 3000 кг 3 тонн автомашин бол $21,000 байхгүй юу жишээлбэл те. За тэгэхээр 1 кг онгоц яг тийм хэмжээний түүхийд орсон бүтээгдэхүүн $700 болж байгаа. А 1 кг микроэлектроник одоо компьютерийн процессор бол одоо энд бол процессор гэж $7,000 болж байгаа. Өөрөөр хэлбэл нийгмийн нэг бүтээгдэхүүний өртөг янз бүр байна. Тэгээ одоо та бүгд эндээс ямар дүгнэлт хийх вэ гэвэл би зүгээр энэ хоёрыг харьцуулахад нэгийг харьцах нь 100,000 харьцаатай байгаа. Өөрөөр хэлбэл одоо асуулт. Монгол хаана байгаа вэ? Энэс дор байгаа. Бид нар төмөрч гаргадаг. За хоёрдугаар асуулт. Ийм харьцаатай 8 хийж яхад нэгийг харьцсан 100,000 харьцаатай 8 хийж яхад байгалийн баялгаар ашигтай 8 хийнэ гэсэн үнэхээр боломж бий юу? Өөрөөр хэлбэл биднээс авсан бүтээгдэхүүнээ тэр хүмүүс технологи, мэдлэг, шинжлэх ухаанаа шингээгээд буцаагаад 100,000 дахин өндөр үнээр биднэрт буцаад зарж шít. Ийм хоёр хүний хооронд тэнцүү хэмжээний худалдаа 8 боломж байх уу?
Эндээс ямар дүгнэлт бид нар хийж болох вэ? Энэ бол эдийн засгийн хөгжил байхгүй. Олон нэг тодорхойлт ярилгүйгээр. Ингээ бүтээгдэхүүн нь нэгж бүтээгдэхүүнд шингэх, шинжлэх ухаан, технологи, бусад соёл, дизайн бүх юм шингэхлээр ийм болж шít. Энэ бол хөгжил. Харин төмрөө 100 мянган тонныг бид нар гаргаад 100 тонн гаргаж яснаа 100 мянган тонн гаргаж ивэл энэ бол өсөлт байхгүй. Зөвөрлж хэлбэл өсөлт гэдэг бол хөгжил бол биш. Оюу толгойн 5 толгойн асар том уурхай барьж ийн гэдэг бол мэдээж хэрэг хөгжил дагуулна. Гэхдээ хөгжлийн дэргэд бол энэ өсөлт гэдэг ойлголт байхгүй. Яагаад гэвэл бид нэгж бүтээгдэхүүнд нөгөө юу гэдэг хөгжлийн одоо оролцох хэмжээг нэмж чадаагүй байна. Тэгэхээр эдийн засгийн бодлогыг бид бүгдээр юу гэж харддаг вэ? Өсөлтийн бодлого уу, хөгжлийн бодлого уу гэж бас ялгах хэрэгтэй. Тэгэхээр дүгнэлт хэлбэл ийм тооноос бол Монгол улс хэрвээ гаргаж байгаа төмрийнхөө хэмжээг сая дахин нэмэх бодлого явж ивэл засгийн газараас эдийн засгийн өсөлтийн бодлого явж байна гэж хэлж байна. За яг мөнгө илүү олж байгаа нь үнэн. Гэхдээ тэнд нэг нууц байгаа шүү дээ. Мөнгө нь бидрээс хамаараагүй байхгүй. Мөнгө нь зүгээр л Монголд байгалийн баялаг юм уу баг бурхнаас хамаарж байгаа мөнгө. Оюу толгой байгаа учраас бид нар мөнгө олж байгаа болохоос бид нар байгаа учраас мөнгө олоогүй байхгүй. Энэ бол бид нар байгаа учраас мөнгө олж байгаа байхгүй. Өөрөөр хүн байгаа учраас. Тэгэхээр одоо харж байгаа хөгжлийн чинь гол хүндийн төвд хүний хөгжил гэдэг байна. Хүний хөгжлөөр дагаад шинжлэх ухаан, технологи, соёл, философи, улс төр нийгмийн бүх харилцаанууд. Хүний хөгжил байхгүй бол өсөлтийн тухай ярих хэрэгтэй. За тэгэхээр эдийн засгийн өсөлт хөгжил хоёрыг бол нэг иймэрхүү байдлаар нэг жишээн дээр ойлгож болно. За эндээс та нар бол миний юу хэлэх гээд байгаа мэдрэмжийг одоо зүйлийг бол мэдэрсэн байх гэж бодож байна, тий? Тэгээ номноос та нарыг хөгжил, өсөлт гэдгийг бол яг нарийн тодорхойлтыг бол унших хэрэгтэй. Ном болгон дээр жоохон өөр байгаа. Гэхдээ л ер нь энийг тойруулаад яриад байгаа. За хоёрдугаарх нь бол улс орны хөгжлийг эдийн засгийн хөгжилтэй андуурдаг. Эдийн засгийн хөгжлийг эдийн засгийн өсөлттэй андуурдаг. За улс орны хөгжил, эдийн засгийн хөгжил хоёр ямар ялгаатай юм бэ гэж. Бид рүү хэлсэн шүү дээ хүний хөгжлийн тухай ойлголт. Эцсийн эдийн засаг бол хүмүүс нэг зүйлийг яг эдийн засагч нар бол юу гэдэг яг ажил хэрэг тодорхой асуудал шийдэхийн тулд эдийн засаг ярьдаг болохоос яг хөгжил ярьж байгаа улсууд нэг зүйлийг сайн мэддэг. Эдийн засгийн хөгжил бол өөрөө хүний хөгжлийн үр дагавар байхгүй. Хүний нийгмийн хөгжлийн. Өөрөөр бид нар хүний нийгмийн хувьд хөгжөөгүй байж эдийн засгийн хөгжих гэсэн ойлголт байж болохгүй. Хэрвээ тэгвэл илүү гадны фактораас болж хөгжиж болно. Магадгүй маш их хэмжээний гадаадын хөрөнгө оруулалт орж ирээд хэсэгэн зуртаа хөгжиж байгаа юм шиг мэт сэтгэл төрнө. Тэгэхээр бас олон зүйл хэллэгүйгээр Нобелийн шагналт эдийн засагч Амартья Сен гэдэг байгаа. Тэрний хөгжлийн тухай тодорхойлолт бол нэлээд сүүлийн үед гарч ирсэн хамгийн том онолуудын нэг. Миний хувьд бол зөвхөн миний хувьд ч биш, ер нь хөгжлийн талаар ингээд уншдаг хүмүүст хамгийн ойр зөв юм шиг санагдаж байгаа. Тэр хүн бол хэлж байгаа. Улс орныг хөгжил гэж юу хэлж байгаа юм бэ гэвэл хоёр зүйл байх хэрэгтэй гэж. Нэгдүгээрх нь тэр хүнд эрхчлөө байх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл улс орн нэг улс орн нөгөө улс орноос юугаараа илүү хөгжилтэй вэ гэвэл олгож байгаа иргэдтэй олгож байгаа эрхчлөөгөөр. Жишээл эдийн засгийн эрхчлөө, улс төрийн эрхчлөө,
нийгмийн эрх чөлөө. Өөрөөр хэлбэл тэр улсын иргэн хэр зэрэг олон сонголттой байна вэ гэдэг. Өөрөөр сонголтоороо ялгагдчихж байгаа. За тэгвэл нэг нууц нь бид нар ингээд сонголтыг ярьсан ирнэ. Бас нэг зүйлийг мартчихдаг. Хичнээн сонголт байлаа ч гэсэн чадваргүй хүмүүс сонгож чаддаггүй. Өөрөөр хүнд чадвар байхгүй бол сонголт хэрэг болохгүй. Тэр байтугай олон сонголтоос хүн бол айна. За ер нь Монголын өнөөдрийн улс төр нийгмийн амьдрал бол сонголтоос айгаад зүгээр бушуухан надад зүгээр тэтгэр өгчих. Тэгээд би дугаал байжээ гэж. Ийм нийгмийн сэтгэл зүй аягүйх байна. Тэгэхээр одоо харж байгаач эрх чөлөө буюу сонголт нөгөө талд нь сонголтоо ашиглах чадвар. Тийм учраас эдийн засгийн улс орны хөгжлийн хамгийн тулгуур ойлголт бол нийгэм хэр зэрэг иргэддээ сонголт өгч ийн гэж хамаарч байгаа байхгүй. Яг энэ бол философийн том ойлголт. Тэгээд хэдүүлээ жоохон дотгочлуулаад ярив. Юу гэвэл эрх чөлөө гэж яг юу гэсэн үг юм бэ? Яг энэ дээр ирээд эрх чөлөө гэдэг ойлголтыг буруу ойлгоснос болоод бид нар ерөөсөө хөгжлийг буруу яриад байгаа байхгүй. За эрх чөлөө гэж яг юу гэсэн үг юм? За би ганцхан жишээлээ. Нэг жишээг тойрч ярив. Энэ бол нөгөө эдийн засгаас хөгжлөөс жоохон холдсон юм шиг яриа мөртлөө яг энэний цөм дээр хүн төрөлхтний соёл иргэншлийн одоо гол маргаан явж байгаа сэдв байхгүй. Яагаад гэдгийг энэ ярианаас дараах жишээнээс харж болно. За хэдүүлээ ийм жишээ авч ирээ. Монгол хэр зэрэг эрх чөлөөтэй орн байв. За мэдээж хэрэг хүн болгон өөрийнхөө дүгнэ тэ. Тэгэхдээ би та нараас нэг зүйл их сонин юм бид нар анзаардгүй. За хэдүүлээ яг өнөөдрийн өдөртсөн амьдралыг авч үзье. Бид нар одоо за жишээлбэл шүүхт очие. Яг албан ёсоор заасан журмын дагуу явбал ажил ерөөсөө бүтэхгүй. За өөр замаар явбал бүтнэ. За шүүх. За улс төрийн намууд. За жишээл улс төр л орё. Сонгуулийн үед 1 сая төгрөг ханд авч болно гэд намын хуулийн дээр байна. Бүгд цээжээр мэднэ. Тэгэхдээ нэг ч улс төрч 1 сая төгрөгийн хандвар сонгуульд ордоггүй. Тэгвэл тэр хууль ямар хэрэгтэй? Бас бүгд мэдж байгаа. Цаасан дээр шал өөр, амьдрал шал өөр. За эмнэлэг. Танил эмч байхгүй бол за тэгээд дуусаа. Бүгд мэднэ шүү дээ. Боловсрол. Шийдвэр гаргаж байгаа бүх хүмүүс бол хүүхдүүд нь гадаад сурах ёстой л гэж бодож байгаа. Дотоод бол тооцохгүй. Эндээс ямар асуулт гарч байгааг үл. Гэхдээ бид бүгдээрээ мэдж байгаа шүү дээ. Бүх юм одоо харж байгаас. Яагаад бид айгаад байгаа юм? Яагаад нэг юм ярьчаад өөрөөр хийгээд байгаа юм? Тэгэхээр Чехийн ерөнхийлөгч Вацлав Хавелийн ном байдгийг. Өөрөө уран зохиол одоо юу гэдэг зохиолч хүн шүү дээ. Тэгээ тэрэн дээр ийм өгүүлэл байгаа. Праг хотын захад нэг дэлгүүр байгаа. Тэр социализмын төгсгөл байхгүй юу? Энийг бол миний үеийнхэн бол их сайн мэднэ. Ингээд дэлгүүртээ бол манай хайрт нам засаг масаг гэдээ баахан балкад адцсан. Тэгэл өдөр болохоор зэрэг туг дарцг болоод орой дэлгүүрээ хааж аваад цайгаа уудаг цөмөрөө. Бүгд эсрэг. Төр зархах эсрэг. Өдөр байсныхаа яг эсрэг ярьдаг. Ягаад гэвэл айдас. Тэгээ Вацлав Хавел ингэж хэлж байгаа байхгүй. Хэрвээ ард түмэн хоёр амьдралтай байвал эрх чөлөөгүй байна гэсэн үг гэж. Өөрөөр хэлбэл яагаад 3 сая хүн бид өнөөдөр тэр байтугай харахаа болцсон байхгүй. Манай шүүх хурамч гэдгийг бид бүгдээрээ мэдж байгаа. Тэгс мөртлөө
төсөв батлаад яг үний юм шиг ажиллаад байдаг. Эмнэлэг хуурамч гэдгийг бүгд мэдчихэж байгаа. Нам хуурамч гэдгийг бүгд мэдчихэж байгаа. Жинхнэрээ бид нар явж чадахгүй шүү дээ. Тэгэхээр жинхнэрээ амьдраагүй хүмүүс эрх чөлөөтэй байд юм уу? Яг энэ бол фундаменталны асуулт байхгүй. Яагаад би энийг хөгжлийн тухай ярьж байгаа юм гэвэл хуурамчаар хөгжиж болд юм уу? Асуудлыг аргалаад, асуудлыг хуураад хөгжиж болох уу? Тэгэхээр бидний энэ ертөнцийг үзэх үзлийн гол фундаменталны асуултан дээр бид нар өөрийгөө хуурчиж байгаа байхгүй. Би бүх юмыг хуурамчаар хийн, худалдаагаасаа хийн, тэгс мөртлөө хөгжинэ гэд бодоод байд. Хизээч хөгжихгүй шүү дээ. Ном надад хаан ширээнээс ч илүү үнэтэй. Тэгэхээр өнөөдрийн Европын соёл ягаад Европчууд их өндөр хөгжсөн юм бэ гэвэл олон шалтгаан бий л дээ. Гэхдээ Европын соёл иргэншлийн яг гол төвд нь бүгдээр мэдээж соёл иргэншлийн хамгийн гол юм бол энциклопед тол бичгнүүдээс эхэлсэн. Энэ нь бол яг өөрсдөө иргэн олж харсан байхгүй. Гэхдээ Европчууд хөгжлийн за нэгдүгээрт нь яг саяны тэр фундаменталны асуултаас хамгийн гол одоо улс төр нийгмийн дараагийн асуулт гарч ирж байгаа. Одоо бол Монгол улсын хөгжлийн өнөөдөр бидний гацчихад байгаа бүх асуулт энд байгаа. Нэгдүгээр асуулт. Бид хин юм бэ? Яг бид хин. Бид хятадуудаас юугаар илүү юм? Юугаар дутуу юм? Бид орсуудаас юугаар ялгаатай юм? Японуудаас юугаар ялгаатай юм? Бид одоо энэ дэлхийд юу өгч чадах юм? Юу авах юм? Өөрөөр бид хин юм? Нэгдүгээр асуулт. Хоёрдугаарх нь бид яг юу хүсэж байгаа? Хэрвээ бид хин юм гэдгээ мэдэхгүй, бид юу хүсэж байгаагаа мэдэхгүй бол одоо Монголын гол асуулт гарч ирж байгаа. Миний хувьд. Хэрвээ хүн юу хүсэж байгааг мэдэхгүй бол ямар ч улс төр их мэдэл мөнгө тус болохгүй байхгүй. Өнөөдөр бол хөгжлийн тухай ярихад, эдийн засгийн хөгжлийн тухай ярихад ямар зүйлийг бид ярихгүй байна вэ гэж би лекцэн дээр хэлсэн. Энэ бол бид зорилгоо мэдэхгүй юм бол засгийн эрх аваад, булаацалтаад, ноцолдоод ямар хамаагүй. Өөрөөр хэлбэл асуудал улс төр биш байхгүй. Өнөөдөр Монгол улсын хөгжлийн хамгийн том проблем асуулт бол улс төр дорж сайд болсноо, дондог сайд болсноо биш. Аль нам нь ялсандаа биш. Асуулт яг юу хүсэж байгаа юм? Энэ 3 сая хүн. Энийгээ хэлээгүй цагт. Бусд нь зүгээр л хувь хүмүүсийн л эрх ашигын зодон шүү дээ. Тэгэхээр буцаагаад эргээд хөгжил рүү оръё. Эдийн засгийн систем бол нийгмийн нэг л системийн хэсэг. Хэрвээ хүмүүс юу хүсэж байгааг мэдэхгүй бол адилхан эдийн засагч явахгүй. Төмөр зам тавих гээд байгаа юм уу? Тавихгүй юм уу? Нүүрс зарах гээд байгаа юм уу? Зарахгүй юм уу? Хөрөнгөө яах гээд бүүн мэд. Тийм учраас хөгжлийн тодорхойлолтод бол нэгдүгээр эрх чөлөө гэдэг асуулт орно. Би түрүү хэлсэн сонголт. Энийг бол одоо англиар бол freedom, liberty хоёр гэдэг хоёр үг байгаа. Та нар ялгаагаас хараарай. Манайхан бол аль алийг эрх чөлөө гэдээ орчуулчихдаг. Бас биш байхгүй. Нэг нь бол гадаад ертөнц чамд хэдэн сонголт өгч байгааг хэлж байгаа. А нөгөөх нь чи дотроо хэдийг сонгож чадахыг хэлж байгаа. Тэгэхээр гадна талд маш их эрх чөлөө өгсөн ч гэсэн хэрвээ иргэдэнд боловсрал байхгүй, мэрэгжил байхгүй, өөрөөр яг өнөөдрийн Монгол шиг гадаадын хөрөнгө оруулалтад өрсөлдөж чадахгүй, Солонгос хүмүүстэй өрсөлдөө дэлгүүр байгуулж чадахгүй бол эрх чөлөөгөө эдэлж чадахгүй. За тэгвэл хөгжил гэж юу юм бэ? Одоо ингээд эрх чөлөөгөө тэлэхлээр хөгжлөөс хол сонсогдоод байгаа юм. А тэгвэл бүр ойртуулъя. Хөгжлийн эдийн засгийн хөгжлийн урд талд нэг зүйлийг ярих хэрэгтэй байхгүй. Тэр бол соёлын тухай яриа. Яагаад соёл гэж байгаа юм?
соёл гэдэг нэрийн дор бид нар маш олон зүйлийг ойлгодог. Өнгөрсөн түүх, туршлага, шашин. Тэгээ ерөөсөө энэ 3 сая хүний одоо хэдэн мянган жил амьдарсан одоо оюун санааны хоримтлал. Дүүн дотор соёл урлаг орно тий. Манайхаар бол урлаг гэдэр орно. Тэгээ нийгмийн байгууллал орно, засгийн бүтцүүд орно. Удирдах ёс, гэр бүлийн харьцаа. Өөрөөр хүний бүх хоорондын харьцаа түүхийн турш хөгжиж ирсэн энэ бүтц чинь өөрөө соёл байхгүй. Тэгэхээр одоо соёл эрхчлөөтэй яаж холбогдож байгаа юм? Энэ ч яг нэг асуулт ш. Тэрвээ эрхчлөө хүмүүст нь байгаад сонголт олон байвал энэ соёл чинь их олон өргөн үрээтэй. Өөрөөр хэлбэл соёл өөрөө хөгждөг байхгүй. Соёл гэдгээр би зөвхөн урлагийг яриаггүй шүү дээ. Хүний нийгмийн сэтгэхгүй өөрөө хөгжиж байгаа юм. Үүнийгээ дагаад эдийн засагч хөгжиж байгаа. Тэгэхээр монголчуудын хувьд бол хөгжил ярихдаа мэдээж хэрэг сангийн яам бол мөнгө ярих хэрэгтэй. Эдийн засгийн хөгжлийн яам бол эдийн засгаа ярих хэрэгтэй. Гэхдээ улс орны хөгжлийг санхүүгийн балансаар юм уу эдийн засгийн бодлогоор тодорхойлох боломжгүй. Яг л энэний цаана гол асуулт байгаа байхгүй. Бид яг юу хүсэж байгаа? Тэгэхээр зөөрлөд хэлбэл эдийн засгаас соёлыг салгаж болохгүй. Соёлоос түрүүний миний хэлдэг оюун санааны одоо гол хөгжлийг салгаж болохгүй. За энэ дээр нэг юм жишээ хэлье. Английн нэг зүүрэг байдیں۔ Далайчны зориулсан. Хэрвээ та аль бомбд очихоо мэдэхгүй бол ямар бомбд очихоо мэдэхгүй бол ямар ч салхи танд тус болохгүй гэж. Өөрөөр хэлбэл хэрвээ та зорилгоо мэдэхгүй бол бизнесийнхэнд яг нэг том явж иж болно. Хэрвээ та зорилгоо мэдэхгүй бол танд ямар ч ресурс нөөц тус болохгүй. Өөрөөр хэлбэл нөөц ресурс бол боломж олгодог болохоос тэнд чадвар олгодог. Тэгэхээр зорилгоо мэдэх бол хамгийн чухал зорилт. За хоёр дахь би энэ бас нэг жишээ хэлье. За энэ бол яг амьдралын жишээ. Нэг Америкийн сэтгүүлч одоо блогд бичиж байгаа юм. Би нэг саяхан уншсан. Вьетнамд ингээд орон нутгийн автобусанд суугаад хөдөө тосгоноор юм үзэж яваа байхгүй. Нутгийнхантаа суудсан. Тэгээд ихт муухай замаар чиглэлдсэн тийм. Тэгсэн чи хажуугаар нь нэх гоё мотоциклтэй 10-аад хатасаар хувцастай орчин үеийн мотоциклтэй 10 залуу зүгэр сүн гэл хажуугаар нь өнгөрч байгаа. Тэгсэн Францууд байхгүй тэр нь. Тэгээд жоохон явж исэн чи нөгөө 10 чин гараа өргөцсөн зам дээр зогсож байгаа. Нөгөө автобусны жолоочоос юм асуух гэж байгаа байхгүй. Тэгсэн автобусны жолооч нөгөө Француудтай хэл ойлгохгүй. Тэгээ нөгөө Америк залууч орчуулагч. Тэгээ тэр тухайгаа өөрөө блогт бичиж байгаа юм. Тэгсэн тэр Францууд бол хамгийн орчин үеийн мотоциклуудтай. Хамгийн орчин үеийн хай-тек хувцастай гэж байгаа. Тэгээ газрын зураг гаргаж ирсэн чинь аимшигтай гоё зураг байна гэнэ. Вьетнамууд бол яриад байгаа. Манай тосхон бүр модон хүртэл байна гэл. Тэгсэн ирнэ. Тэр Францууд ганцхан проблем байсан. Энэ газрын зураг дээр хаана байгаагаа өөрсдөө мэдэхгүй байгаа. Хаана байгаагаа мэдэхгүй үнд ямар ч газрын зураглаас болохгүй шүү. За 6 миллиард хүний дунд монголчууд хаана байгаагаа мэдж байгаа юм. За 6 миллиардаа болий. Өөр Монгол Бурят хоёр манайхаас юу авах хүсэж байгаа? Бид юу өгч чадах? Бид юу яаж явах мэдж байгаа юм. Бид мэдэхгүй байж яагаад зөвхөн Rio Tinto ч гэдэг юм уу зөвхөн ганц хоёр компани үгээр явж байгаа. Би Rio Tinto-г муу гэж хэлээгүй. Бид өөрсдөө мэдэхгүй шүү дээ. За хоёр дахь асуулт нөгөө буцаал нэг асуулт шүү дээ. Бид яг юу хүсэж байгаа юм?
яг юу хүсэж байгааг мэдж байгаа юм бол одоо энэ байлдаж байгаа улс төрчдөө хэн зөв хэн бурууг хэлж болно л. Хамгийн гол нь хинч мэдэхгүй байхгүй. Тэгэхээр эдийн засгийн хөгжлийн урд талд оюун санааны хөгжил явдаг байна. Оюун санааны хөгжил гэдгийг би абстракт утгаар хэлээгүй. Нийгэм гэдэг бол эдийн засаг зөвхөн дотор нэг систем байхгүй. Тэгэхээр эдийн засгийн хөгжлийг дангаар нь ярих нь өөрөө утгагүй байхгүй. Яг гэвэл их тохиолдолд зорилго нийгмийн зорилт байхгүй эдийн засгийн хөгжил бол эдийн засгийн өсөлт рүү яваад орчдөг. Андуураад. Өөрөөр хэлбэл эдийн засгийн хүрээнд зөвхөн асуудлыг том явуулаад за 100 сая тонн нүүрс гаргаж ирсэн бол 500 сая болно гэд нөгөө дотоод дэд системийнхаа хүрээнд асуудал том явуулчихдаг. Тэгэхээр нүүрсний уурхай хүн бол Монгол улсын хөгжлийг бол ахиухан нүүрстэй хөгжлөө гэж харж байгаа байхгүй. Малчин хүн бол малын тоон өсөөд хөгжөөд гэж харж байгаа. Хүн болгон өөрийнхөө харж байгаа. Энийг нэгтгэж хэн харж байгаа юм? Яг түрүүний асуулт байхгүй. Нийгмийн системийн хүрээнд хэн хараад байгаа. За тэгээд хөгжил дээр нэг би түрүүн танай сургууль дээр лекц уншихдаа системийн тухай ярьж ирсэн. Хэрвээ системийн онлын талаас ганц хоёр зүйл нэмбэл нэг ийм ойлголт байд юм а. Та бүгд бол мэднэ те. Систем гэдэг бол түүнийхээ элементүүдийн нийлбэрээс том байдаг байхгүй. Хүн гэдэг бол жишээл 60 кг мах юм уу яс биш шүү. Монгол гэдэг бол зөвхөн 3 сая хүн биш шүү. Өөрийн соёлтой, өөрийн эдийн засагтай. Өөрөөр систем бол өөрийн өвөрмөц чанарууд, өөр элементүүдтэй байхгүй чанаруудтай тий. Өөрөөр хэлбэл Монголын эдийн засаг бол манай бүх компаниудын балансуудын нийлбэр биш шүү. Тэгэхээр систем бол шугамн систем бол үнэхээр доторх элементүүдийн нийлбэр байхгүй юу? Шугамн бус систем бол өөрөөр синергетик буюу элементүүдийн нийлбэрээс том ойлголт. Тэгэхээр одоо асуулт гарч ирж байгаа. Хоёр шугам бус систем хоорондоо одоо хөгжлөөр нь жишээл харьцуулбал хэн нь илүү синергетик үүсэж байгаа гэдгээр хэмжигдэж байгаа байхгүй. Жишээл 3 Япон хүн ашаал ингэж хэлдэг шүү дээ. Нэг Монгол хүн нэг Япон хүнээс илүү 10 Япон хүн 10 Монгол хүнээс илүү гэж. Яг л Японы систем нь илүү байна. Одоо асуулт тэгэхээр хэрвээ синергетик үүсгэх юм бол нийгмийн синергетик юу үүсгэх юм? Соёл байхгүй. Яагаад Япон хүн Герман хүнээс яагаад өөр вэ? Ямар хятад хүнээс өөр вэ? Яагаад Монгол хүнээс өөр вэ? Хүмүүс бол соёл гэж хэлдэг. Зөвхөн соёл гэдэг чинь их өргөнөөр хэлж болно шүү дээ. Бид түрүү хэлсэн. Шашин, зан заншил, гэр бүлийн харьцаа, нийгмийн харьцаа, тэгэл одоо бүхэл юм. Тэр нийгмийн бүх оюун санааны хоримтлал дүрмүүд те энэ давхцсан нүдэнд үл харагдах дүрм. Энийг соёл гэж нэрлэж байна. Энэ нүдэнд үл харагдах соёл чинь нэг нийгэм нөгөө нийгмээс ялгаатай байхгүй. Монголчууд жишээлбэл энийг хэр зэрэг нарийн байгуулж чадсан Японуудаас хятадуудаас гэдгээр өөр. Манай соёл юун дээр тулгуурласан юм? Бид нар чинь бол тал дураараа явж идэг. Байглаасаа ихтэй малчин сэтгэхүйтэй. Муу юу? Үгүй. Малчин хүн бол хятадын тариачин хүнээс муу гэж хэн шилжиж чадахгүй. Маш олон юм дээр илүү. Хамгийн гол нь манай систем Монголынхаа соёл дээр тулгуурлаагүй байхгүй. Монгол улсын хамгийн том оюун санааны проблем одоо юу гэж? Хэрвээ Японд очивол хаанч явсан Япон үнэртдэг байхгүй. Бүх юм Япон. Хоолн ч Япон, хүмүүсийн мэдлж байгаа нь Япон. Тэгс мөртлөө 21 дугаар зууны үеийн
амар орчин үеийн нийгэм. Тэгсэн мөртлөө Япон. Солонгост очоод бас тийм төстэй. Тайван тийм төстэй. Сингапур тийм төстэй. Өөрөөр хэлбэл тэр орнууд нийгмийн модернизац буюу өөрийнхөө соёл дээр орчин үеийн институтуудыг байгуулах замаар явуулж байгаа. А Монгол бол модернизац биш вестернизацийн замаар явж байгаа байхгүй юу? Өөрийнхөө бүх юмыг хаяад шууд Германы юмыг хуулаад, Америкийнхыг хуулаад тэгээд сүүлд нь ингээд залгахтаа болцсон. Өөрөөр Монгол хүний давуу тал би ганцхан жишээ хэлье. Японы нэг эрдэмт надад хэлж ирсэн. Танайхан бэлэг танхаа гэж ярих юм. Үнэхээр гайхалтай гэж хэлж байгаа. Тэгэхээр Монголд төрхтөө бэлэг танхаа төрж байгаа. А тэгсэн мөртлөө бид нар яг энэ бэлэг танхаа гэдэгтээ таарсан менежмент, маркетинг бүх юмнуудыг хийж чадаагүй. Тэгээ бидний өнөөдөр улс төрийн систем хүртэл NGO төрийн бус байгууллага гэдэг сонирм ороод ирсэн. Бид ойлгох. Гэтэл чинь яг Монголын төрийн бус байгууллага бол маш бүдүүлэг нутгийн зөвлөл гэдэг нэг юм байж байгаа байхгүй. Яг өөрсдөө байгуулсан. Тэр нь бол бүдүүлэг л дээ. Одоо энэ бүгдээс ямар асуулт гарч ирж байгаа нь бид одоо харж байгаа эдийн засгийн хөгжил ярихаас өмнө соёл яриад соёлын асуудлыг хайцсан байна. Хэрвээ соёлын асуудал байхгүй бол улс орн нэг удаа мөнгөтэй болж болно. Тасралтгүй өөрөөр үндэсгүй мод бол 3 хоног л амьд байна шүү дээ. Ийм байдалд асуудлыг томьёолж болохгүй. Дүгнээ төлөв системийн хүмүүс бол нэг зүйлийг ойлгож хэлдэг байхгүй. Би одоо ч Фортуна сайд уулзах болгонд л хэлдэг. Монголын эдийн засаг гэдэг чинь компаниудын нийлбэр биш ээ. Бизнес төслүүдийн цуглуулгыг эдийн засгийн хөгжлийн стратеги гэж нэрлэдэг юм. Том бизнес төслийг улсын төслөд нэрлэдэг юм. Том бизнес төсөл, бизнес төслүүдийн цуглуулга гэдэг бол үндэсний хөгжил стратегийн асуудал биш байхгүй. Тэр тусмаа энийга дээрээс нь улс төржүүлээд эрх ашигын хутгалдаан тэгвэл бүр замбрааг. Тэгээ эндээс ингээд эргүүлээд хэдүүлээд базаад хэлвэл та бүгд бол хөгжил гэдгийг яг хувь хүнтэй та нар улс орны хөгжлийг адилхан ойлгож байгаа. Ойлгохт хамархан. Авах хүнд нэг үгч эрдэнэ, орхих хүнд мянган сургаалж үлэг. Нэг хүүхэд зам дээрээс сая төгрөг олж маш мундаг чадaltaй хүүхэд болж өөрөх үү? Мөнгөтэй хүүхэд хэвэрэл биш. Тэгээ яагаад манай эдийн засгийн яамд гэж боддгийг маш том уурхай барьчихлаарэ айсвал гинтхэн оюу толгой олдохлоор Монгол улс мундаг болчихно гэж. Яг л хүнтэй адилхан шүү дээ. Маш мундаг нэг зүгээр муу сурдаг хүүхэд зам дээр сая төгрөг олсноор мундаг хүн болохгүй шүү дээ. Яг сая төгрөг олсноор тодорхой хугацаанд тодорхой асуудал шийднэ. Гэхдээ хөгжинэ гэсэн үг биш шүү дээ. Тэгэхээр хөгжил гэдэг бол сонголт, чадвар хоёр байхгүй. Яг хувь хүний төвшөнд. А энэ нь дээшээгээ нийгмийн харьцаанд соёлын хөгжил байхгүй. А тэгээ энэ соёлын орчинд ажиллаж байгаа эдийн засгийн харилцаа байхгүй. Ингээ эн чинь буцаад хоорондоо холбогдтой, буц холбоотой. Тэгээ энэ өөрөөр хэлбэл нэг нийгэм нөгөө нийгмээс ямар ялгаагүй л хэр зэрэг синергетик үүсгэж юм гэхээр ялгагдчих. Тэгэхээр энэ бүгдийг бүтнээр нь харахгүйгээр эдийн засгийн зөвхөн өсөлт ярих бол ярьдаг төвшөндөө эдийн засгийн өсөлт ярих амин чухал. Тэрийг хэн ч үүсгэхгүй. Гэхдээ улс орн ямар үед баларддаг гэвэл бүгдээрээ нэг уурхай бариад хөөцөлтөглөөр балардаг байна. Яагаад гэж?
Бүгдээр л мэднэ шүү дээ. Нэг тэргийг 3 тишин татхлаарэ аль нь явах байлдаг. Яг гэвэл жижиг системийг том систем нэгтгээд том системийн зорилго нь жижиг системийнхаа зорилгоудыг нэгтгэж идэг байхгүй. Тэгэхээр дээр нь зорилго байхгүй болохоор доорх бүх хүн өөрийн хувийн зорилгоо тавина. Ингээл ерөөсөө тэр хүн амар сайн санаал улс орноос өнөдөг байхгүй. Маш үнэнч Монгол улсын төлөө амиа өгнө. Гэхдээ харамсалтай нь гуруула Монгол улсын төлөө зэрэг амиа өгөхлөөр 3 өөр юмар Монгол улсын сөндөг байхгүй. Тийм учраас хувь хүний төвшөнд хүмүүсийг Монгол улсын эсрэг гэж юм уу дайсан гэдэг ярихтай биш. 3 сая хүн хэрвээ дээрээ нэгтгэхгүй бол гуруула Монгол улсын төлөө 3 саяулаа үнэнчээр зүтгэсэн ч улс байхгүй болж байгаа. Яг гэвэл систем байхгүй болчихж байгаа. Тэгэхээр хөгжлийн тухай ярихын тулд өсөлт ярих хэрэгтэй, эдийн засгийн хөгжил ярих хэрэгтэй, нийгмийн хөгжил ярих хэрэгтэй, соёл ярих хэрэгтэй. Тэгээ бүр цаашдаа яг фундаменталны ойлголт нь бол за яг миний хувийн бодлоо Шекспир асуудал байна. Бид нар эхлээд тэрэнд хариулах хэрэгтэй. Би Монголын улс төрчдөөс одоо Монгол улс хөгжихгүй юу гэдээ олон маргаан болдог шүү дээ. Одоо ингэж хөгжин, тэгж хөгжин, бензин гаргуул хөгжин, нүүрс гаргуул. Би бол энийг гол асуулт гэж бодохгүй. Яг л энийг өнөөдөр одоо танах шиг санхүүгийн сургуульд төгссөн инженер мэрэгчлэлтэнгүүд хийчих. Хэрэв удирдагч нар юу ихэ мэдчихвэл яаж хийхийг мэрэгчлэлтэнгүүд мэднэ. Тэр нь санаа зовох хэрэггүй. Өөрөөр л өнөөдөр мэдлэг экспертизийг бол хаанаас ч олж ирж болно. Удирдагчнаас ганцхан юм асуух хэрэгтэй. Яг юу хүсэл? Өөрөөр л хаашаа очихыг дарга мэднэ, хаагуур явахыг жолооч мэднэ гэдэг шүү. Яг юу хүсэж байгаа дарга? Тэр даргаас ганцхан асуулт асуух хэрэгтэй. Яг өнөөдрийн Монголд. Нөгөө тэгээ хуурамчаар явах юм уу? Жинхэнэ явах юм уу? Энэ бол фундаменталны хүний хүн төрөлхтний асуулт байхгүй. Хэрвээ хуурамчаар явах юм бол бусад бүх юм юу ч тус болохгүй. Өөрөөр хэлбэл бид нар дүр хэсэг аргалаа төгжнө гэж байдгүй байхгүй. Энийг бид нар бүгдээрээ мэднэ шүү. Залдаа төгждөг гэсэн юм байхгүй шүү дээ ертөнцид. Тэгэхээр Монгол улсын хувьд өнөөдөр ямар үед тулгараад байгаа юм бол эдийн засгийн хувьд маш сайхан боломж ирж байна. Бид нар ухаан орох уу гэдэг л асуулт байна. Хэрвээ бид Японууд ингэж байгаа Фукушима дэлбэрч байгаа. Үйлээ үзэж байгаа. Үнэхээр хэцүү байгаа. Гэхдээ тэд нар залдахгүй байгаа байхгүй. Монголчууд яаж залддаггүй? Болж байгаа дүр хэсэгчдэг байхгүй. Энэ бол манай бүр соёлд байдаг. Бүр гүнзгий соёлд байдаг. Би ганцхан жишээ та бүхэнд хэлье. Энэ бол надтай учирсан явдал. Нөгөө хонгор дээр нэг цианид торццоолоо шүү сум. Тэр хавийн нэг гол дээр мөнгө ус асгацсан гэдээ хордсон гэдэг. Тэгээ Германы нэг сэтгүүлч очиж сурвалжилж ирчээд бид уулзаад зогсож исэн чинь Герман хүн Монгол хүнийг ойлгохгүй. Тэр Монгол хүн Герман хүнийг ойлгохгүй. Яагаад гэхээр ингэж хэлж байгаа байхгүй. Нэг Германч асууж байгаа. Танаа энэ арын гол хордсон маань яах вэ? Тэгсэн нэг Монгол нь хариулж байгаа. Гэхдээ би нүгөө өвч. Герман ойлгохгүй байхгүй. Гүг та нүчтэй бидээ гол яах юм? Нөгөө монголч би нүүцэлж байгаа хариулсан байхгүй шүү. Өөрөөр би нүдэ анцлт бол тэгээд байхгүй. Та нар сайн анзаараа Монгол хүний яг энэ бол манай соёл. Би мэдэхгүй бол тэгэл байхгүй. Хүүхдтэй адилхан байхгүй монголчууд. Нүдэ анцдаг тэгээд байхгүй гэж тооцсон шүү. Одоо манай ерөнхий сайд бол яг тэгж байгаа шүү дээ. Би зөв бага улс амар гоё үгэлчж байгаа юм. Тэнгуут 5 минутын дараа өөрөө итгэж байгаа байхгүй. Проблем байхгүй тусц. Сайн анзаараа.
бүх улс төрчид ярьж байгаа юмд амар итгэж байгаа. Та нар хуурч байгаа гэж үгүй. Тэд нар дотроо мэдж байгаа тийм. Тэгсэн мөртөө үг хэлснийхаа дараа тэрэнд итгэж байгаа. Тэгээд тийм дүрсгэж. Би цөмөрөө тийм шүү. Би улс төрчид гэж эхэлж шаарлаа. Яг үндэ бид бүгдээрээ тийм. Үнэхээр бид нар эмнэлэг болохгүй гэж мэдж байгаа шүү. Шүүх болохгүй гэж мэдж байгаа. Нам болохгүй. Бүгд тодлаа гэж мэдж байгаа шүү. Тэгээд бүгдээрээ хөгжинэ гэж яриад байгаа шүү. Тэгэхээр герман хүн муу япон ирээд асууж байгаа. Гэхдээ та нар яг юмаа хийхгүй ингээд гоё үг хэлээд ураа лоозан шиг туу цаачлаад үгүй чи хэзээ хөгж хийвэ. Тэгэхээр Шекспирийн асуулт. Энэ асуултанд бид нар яг хариулж ийж үндэснийхээ хувьд үндэсний оюун санааны хувьсгал гарч байгаа байхгүй. Энэ асуултанд хариулаагүй цагт энийг мөнгөөр юм уу, албан тушаалаар юм шийдэх маш хэцүү. Тэгээ эндээс хөгжлийн тухай яриаг бол мэдээж маш олон зүйлийг бид нар ярьж болно. Тэгэхдээ та нар ингээд шинжлэх ухаан судлаад ном уншиж байгаа залуучуудад хэлэхэд зориг гэдэг имийг л их сайн анхаарах хэрэгтэй. Юу хүсэж байгааг мэдэх. Одоо богдуул руу чиглүүлээд за би баавга агна гэж бодъё л та. Тэгээ одоо богдуул руу чиглүүлээд 100 буудаж баавга оногдох уу? Өөрөөр хэлбэл биднэрт ресурс 1000 сум байсан ч тус болох. Яг л энэ байхгүй. Бид хэрвээ байгаа олж харахгүй бол 1000 сум байгаа ч хэрэггүй. Өнөөдөр Монгол улсын хамгийн том асуулт бол дараагийн төвшингийн асуултаа томьёо болох хэрэгтэй байхгүй. Яах гээд байгаа юм. Хэрвээ бид нар байгаа яг олж харж ивэл магадгүй ганц сум хангалттай. А байгаа олж харахгүй бол 1000 сум байгаа ч хэрэггүй. За дээрэс нь энийг анхаарах хэрэгтэй. Бид өсөлтөөр хөөцөлдөөд хөгжихгүй үлдчих бүрэн магадaltaй. Яг гэвэл энэ бол байгалийн нөөц бол хязгаарлагдвал. Тийм багц? А нөгөө тийшээ хязгаарлагдвал биш байхгүй. Тэгэхээр хязгаарлагдмал юмар тоглож байгаа хүн хязгаарлагдвал биш юмар тоглож байгаа хүн дээрээс нь нэг харьцан 100 мянган харьцаатай тоглож байгаа. Ийм 6 миллиард хүмүүсийн дунд бидний 3 сая хүний тоглоом зөв үгүй гэдэг аюул сан бодох хэрэгтэй. Онлын хувьд боломжгүй байхгүй. Зөөлж хэлбэл эндээс ганцхан дүгнэлт хийж болно. Мөнгө хэрэгтэй. Гэхдээ энэ дүрмээр бид хизээч ялахгүй. Тэгвэл улс орны хөгжлийн стратеги зөвхөн энэ дүрмээр ярьж хизээч болохгүй. Өнөөдөр мөнгө байхгүй нүнэн хүмүүс бол ингэж хэлнэ. Энхбат чи мөнгө хэрэгтэй байхад юу яриад байгаа юм бэ? Би мөнгө яриаггүй шүү, би дүрм ярьж байгаа байхгүй. Тэгэхээр энийг стратеги нэрлэдэг байхгүй. Өөрөөр хэлбэл бид аль зүг рүү явах гэдэг. Хэрвээ энийг бид нар энэ стратегийн нэг алхам гэж тооцож хэлж ивэл болно тий. А түүнээс бүх тоглоомоо энэ дээр тавьж ивэл тэгээ 3 саяулаа энэ цөмөрөө энэ дээр овоорцсон байвал нэг өдөр л пат бүгд байхгүй. Тийм тэгээ эндээс энэ бүгдээс эдийн засгийн өсөлт, эдийн засгийн хөгжил, улс орны хөгжил, зорилго, хаана байгаагаа мэдэх, тэгээ системийн синергетик энэ бүгдийг ингээд нийлүүлээд түрүүний асуулт тахгүй. Монголчууд бид яг хаана байгаа юм? 20 жилийн дараа яг хаана очих гэдэг. А үүний дараа бол бид бол яг хөгжлийн тухай ярьж болно.
Хөгжил гэж энийг ярьж байгаа байхгүй. А бусд нь бол нэг сэрхэг сая топи нийлээд байшин биш байхгүй. Синергетик гэж тэрийг хэлж байгаа шүү дээ. Байшин бол топинуудын цуглуулга биш шүү дээ. Тэгэхээр синергетик юугаар үүсгэх юм? Одоо Монголын номер 1 асуулт бол сая нэг Шведийн нэг эрдэмтэнтэй уулзсан. Ингэж ярьж байгаа. Танай залуучуудын үнэт зүйл нь юу юм? Үнэт зүйл гэж юу хэлж байгаа юм гэвэл түрүүний миний хэлдэг тэр соёл гэдэг зүйлийг чинь гол тулгуур зарчмууд байхгүй. Өөрөлд ямар тулгуурыг тойрч энэ соёл чинь бүрдэх юм? Өөрөлд багнууд нь. Тэгэхээр одоо асууж байгаа. Монголчуудыг 30 жилийн дараа ямар байхыг би өнөөдөр хэлж чадна гэж. Танай залуучууд дээр очиод эдний үнэт зүйл нь юу юм бэ гэдээ хэлэхдээ 30 жилийн дараах Монгол тэртээ зүг харагдана. А танай залуучууд гэж над залуучууд уучлаарай би жоо шүүмжилж маа. Танай залуучууд үнэт зүйл байхгүй гэж хэлж байгаа. Лүү Витанд ордгоо, боос өмсдөггүй. Танайхан брэнд өөрөлд consumer society буюу хэрэглээний нийгэм рүү орчлоо гэж. А гэтэл нөгөө шудраг, хөдөлмөрч, авиастач гэдэг юм уу те? Нийгмийн үнд зүйлүүд чи хаана байгаа гэж асууж. Тэгээ буцаагаад нэг эвгүй асуулт гарч ирж байгаа. Улс орон нэг соёлын дор буюу улс орныг юу нэгтгэдэг? Хэл, түүх, соёл, ирээдүй нэгтгэдэг те? Бид нар нэг түүхтэй, нэг хэлтэй, нэг газар нутагтай, нэг ирээдүйтэй гоё нэг улс байна. А гэхдээ энэ дотор хоёр ялгаа бай. Бид нар хуваах юмтай учраас нэг улс байна уу? Юм нийлж хийх гээд нэг улс байна. Маш олон улс үндэстэн жишээл Нигерийг хэлж байгаа байхгүй. Нефт байхгүй байсан бол эдгээр ингээд тараад алгуул. Ягаад гэвэл хуваах юм байгаа учраас тойрол бужигнаад байгаа. А нийлж хийх юм эдгэрт байхгүй гэж хэлж байгаа. А бидэрт нийлж хийх юм бий юу? А биднийг үнэт зүйл юу нэгтгэж байгаа? Эсвэл мөнгө нэгтгэж байгаа юм? Тэгэхээр маш том философи асуулт бол улс орныг мөнгнөөс өөр юм нэгтгэхээ ойлгохлоор улс орн сөндөг гэдэг байна. Тэгэхээр бидний юу нэгтгэж байгаа гэдэг чинь дахиад Монгол улс Хятадаас, Оросоос юугаар ялгаатай гэдэг асуултны хариулт байхгүй. Энэ бүгдээ бид нар мэдэхгүй бол яг хөө зүгээр нэг хэсэг нь мөнгөтэй бол нэг хэсэг нь ядуу болно. Гэхдээ улс орн байхгүй болно. Яг л систем чинь задарчиж байгаа. За ийм л байна. Тэгээд улс орны хөгжлийн асуудал дээр бол мэдээж хэрэг ганц хоёр хон зүйлээр бүх юмыг багтааж ярьж болохгүй. Гэхдээ нэг мэдрэмж өгнө гэж байдаг шүү дээ. Тэгэхээр миний өнөөдрийн лекцийн гол зорилго бол та нарт ганцхан ийм тодорхой жишээн дээр нэг тийм мэдрэмжил өгөх зорилготой юм. Тэгээ та бүгд бол эндээс бас тайруулаад өөрсдөө уншин үз бодно үз. Хөгжлийн тухай яриа бол монголчууд одоо маш их ярьж байгаа нь өөрөө маш сайн давуу тал л да. Өөрөөр бид бол юу гэдэг вүлээ? Мэдхгүй ээж болно. Гэхдээ мэдхгүйгээ мэдж байгаа нь өөрөө их чухал байна. Тэгэхээр одоо монголчуудын гол стратегийн асуулт бол та нар тэрийг бид цээжилж аваасыг хүсэж байна. Үнэхээр тэр Шекспирийн асуултанд хариулах хэрэгтэй. Яг тэрийг хариулж чадахгүй бол юу ч энэ ертөнцид аргалж болохгүй. Аргалаад хөгждөг, аргалаад сайхан амьдрдаг гэсэн юм байхгүй шүү дээ. Тэр бол зүгээр ердөө л өөрсдөө л хуурна. Гашуунч байсан, хэцүүч байсан, зовлонтойч байсан туулах хэрэгтэй.
Яг ийм улс төрийн зориг гэдэг юм уу? Лидершип. Тэгээд дээрэс нь хаана байгаа, юу хийж байгаагаа мэдж байгаа. Тийм бол экспертиз юунд ч олдно шүү дээ. Санхүүгийн сайн хүнч олдно, инженерт сайн олдно, Монголоос олд гаднаас олдно. Товчоор хэлбэл юу хийж байгаа хүнд бусд нь бүгд байгаа байхгүй. Юу хийж байгаагаа мэдэхгүй хүнд бол юу ч байхгүй. Монгол улс яг энэний ирмэг дээр ирж байна. Одоо яриагаа юугаар төгсгөх гэвэл монголчууд бид 250 30 жил 40 жил манжин колон байсан. 80 жил Оросуудаа удирдуулсан. Бид сүүлийн 30-аадхан жил сонголттой байна. Гэхдээ нэг зүйлийг мартцсан. Мөнхийн эрхчлөлттэй байсан юм шиг ажиллаж байгаа байхгүй. Хэр зэрэг удаан ажиллах уу гэдгийг бас их бодох хэрэгтэй. Та нар Украиныг одоо харж л байгаа бах тий. 45 сая хүнтэй. Хар далайн иргэд дээр дэлхийн номер 1 хар шорооны өрсөлдөд өдөө аж ахуйд. Яаж хэрчүүлж байна? Хоорондоо уулзрахгүй саргал тэгэл дуусчих шүү дээ. Сонгуул болох болгондоо засгаа улам муутгахсаар агаал. Энэ юу харуулж байгаа юм? Үндэсний identity байхгүй болсон. Яагаад Кримчүүд, Донецк бүгд хоорондоо байлтаад байгаа. Ганцхан асуулт байхгүй. Хүмүүс юу нэгтгэж байгаагаа харахаа болцсон. Юу ялгаатайгаа хараад байгаа байхгүй. Энэ лидершипийн алдаа шүү дээ. Америкчууд бүгд өөр. Газараас цугласан. Тэгсэн мөртлөө цөмөр Америкийн далбааг нэгтгэхэд байгаа ч. Тэгэхэд бүгд нэг үндэстэн цус тэгээ хоорондоо байлтаад. Энэ чи ердөө л нөгөө соёлын нэг хэсэг байхгүй. Identity crisis. Өөрөөр хэлбэл бид нар юу нэгтгэж байгаагаа харахаа болчихж байгаа. Энэ бол эдийн засгийн хөгжлөөс том асуулт гэдгийг Украин харуулж байгаа байхгүй. Identity байхгүй үндэстэн явдгүй маа гэж. Монгол бол Украинаас сургамж авах хэрэгтэй. Биднэрт бол миний бодлоор 15-аас 20 жил байгаа. Тэр ухаахгүй бол яг гэвэл гадаад фактор Монголын түүх бол дандаа тэгж явдаг шүү дээ. Өөрөлд Монгол улсын том 21 оны хувьсгалч төр 90 оны хувьсгалч төр бүгд дандаа гадаад фактороос хамаардаг. Гадаад фактор яг Монголд тааламжтай байх чинь мөнхийн биш байхгүй. Өөрөлд биднээс хамаарахгүй байхгүй. Нэг талд нь миллиард 500 сая хүн, нөгөө талд нь дэлхийн хамгийн том орн одоо зэрэг зэвсгийн орн. Эдний энэ гадаад фактор бол Монголоос хамаарахгүй. Харин энэ бүгд бол хамгийн тааламжтай үе байхгүй одоо. Тийм учраас энэ тааламжтай үе эвдэрч байгааг нь бид нар Украинаас одоо харж байгаа байхгүй. Өөрөөр хэлбэл 90 онд эхэлсэн перестройк тэрний өмнөх за дэлхийн 2 дугаар дайнаас хойш гэх юм уу. Тааламжтай үе бол одоо дуусч байгаа. Ингээд бид нар одоо асуулт. Бид нар ухаарж амжсан уу юу? Тэгээ Монголын хувьд бол нэг сайн тал бий л да. 2-3 мянган жил явсан одоо юу гэх юм төрт улсын түүхтэй өөрийн. Тэгэхээр нэг бид хэм бэ гэдгийг сайн ойлгож иж бид юу хийж байгаа гэдгээ мэдвэл эдийн засгийг бол хийж болно. Бус бүх юм хийж болно. За ийм л. Юуг алдаж байж олж авснаар нь амжилтаа хэмж. Гэхдээ хүмүүс бол шүү дээ. Намайг ингээ ярихлаар хүмүүс зарим хүмүүс их сонин асуулт асуудгийг. Та ингээ баах юм ярьчлаа дээ шийдэл нь хаана вэ? Тэгэхээр хүмүүс нэг зүйлийг хандурдаг. Шийдэл гэдэг бол хайрцагчсан дэлгүүрийн бараа биш шүү дээ. Хэн нэгэн хүн авдрандаа хийсэн шийдэлтэй
тэрийг очоод бид нар худалдаж авдаг ч юм уу. Тим юм энэ ертөнцид байдгүй байхгүй. Өөрөөр хэлбэл бидний төсөөлж байгаа шийдэл гэж байдгүй. Ерөөс байгаль тийм байдгүй. Шийдэл юу байдیں۔ Шийдэл ганцхан шийдэл байдیں۔ Чи явъя гэж шийдэл үргэлжлөө өрөөл гарах хэрэгтэй. Өөр шийдэл гэдэг бол амьдрал байхгүй өөрөө. Зориг. Түүнээс Монгол улс хөгжихийг би одоо хайрцагтаа хэлчихсэн байж байвал бас нэг өөр хэрэгтэй. Өөрөөр шийдэл гэдэг бол за бүр зөвлөж хэлбэл бүх юм болцсны дараа эргэж хараад бичсэнийг шийдэл гэж нэрлэдэг. Яг одоо бол шийдэл юу байдаг гэж? Чи тэгээд явах юм уу гэдэг л асуулт байхгүй. Чи хэрвээ явж ивэл мэдэхгүй ч гэсэн үргэлжлөө өрөөд за би явнаа. Энэ шийдэл байхгүй. За тэгвэл яаж явах юм? Одоо энэ дээр нууц гарч ирнэ. Явахдаа мэдээж тэнэг ухаангүй хамаагүй явахгүй шүү дээ. Тэрийг хийхин тулд амьдралын 10 алтан дүрм гэж байдаг. За жишээлбэл Монгол ардлын яриагаар. Та нар хүүхдүүдэд мэднэ шүү дээ. За хүүхд. Манай хүү одоо 30 жилийн дараа ямар байхыг би яаж мэдхий? Машинтай байх юм, машинтай байх юм уу, мөнгөтэй байх юм, мөнгөгүй байх юм. Би мэдэхгүй шүү дээ. Би ганцхан юм мэднэ. Би хүүхдтэй за амьдралын 10 алтан дүрмийг л суулгана. За хулгай хийдэггүй, луур хийдэггүй, ажилсаг одоо юу гэдэг. Тэр 10-тай байхтал тэгэл миний шийдэл юм байхгүй. Тийм биз? Түүнээс бусдыг би мэдэхгүй шүү дээ. За тэгвэл улс орны хувьд тэр 10 алтан дүрм нь юу юм? Яг нэг үнэт зүйл ч юм байхгүй. Тулгуур үнэт зүйл, дээрэс нь шинжлэх ухаан. Би яга шинжлэх ухаан гэж хэлж байгаа юм. За би ганцхан та нарт бас нэг жишээ хэлье. За яг хоо энд амар ярьчих. Математикт. За жишээл математик үзэхэд нэг функцийн локал оптимумыг олох арга гэж байдаг те. Градиентны арга гэдэг. Өөрөөр хэлбэл өгсөж байгаа тал руу яваад байвал эсвэл уруудж байгаа тал руу оптимум, минимум, максимум олдог шүү дээ. Чөгсөж. За ойд ингээ хүн төөрцөн явж. Эргэн тойрон манантай. Юу ч харагдахгүй. Ердөө нэг алхмын цааталт харагдаж байгаа. Тэгвэл яах вэ? Чөгсөр газар руу явах хэрэгтэй. Тэгэхээр нууц нь юу вэ гэж? Чи 1 метрийнхийг хараад шийдвэр гаргахад тодорхой хугацааны дараа уул оройд гарна гэдгийг мэдчихэж шүү дээ. Яг гэвэл чи зарчим мэдчихэж байгаа байхгүй юу? Өөрөөр би өксүр газар руу явбал ямар нэгэн толгод юм уул орой дээр гарна. Түүнээс нэг өксүр рүү яваад нэг уруу руу яваад байвал болохгүй. Тийм багц? Тэгэхээр том шийдлийг жижигхэн мэдээллээр хийж болдог байхгүй. Хэрвээ чи зарчим мэдчихв. Энийг алтан дүрм гэдэг. Өөр хүүхдэд чи ажилсаг, шудраг юу гэдэг юм. Тийм биш байвал ер нь сайхан амьдрна гэж мэдчихэж шүү дээ. Тийм багц? Тэгэхээр улс орны хувьд бид өнөөдөр 10-20 жилийн дараа Монгол ямар байхыг мэдэхгүй. Мэдээж хэрэг одоо бизнес төлөвлөгөөг тодорхой юм шийднэ. Гэхдээ яг саяных шиг зарчмын улс төрийн шийдэл хэрэгтэй байхгүй юу? Оюун санааны. Бид яг энэ рүү явъя л гэсэн. Би Монгол улс яаж мундаг байхыг мэдэхгүй. Гэхдээ би нэг зүйлийг мэдэж байна. Бүр хамгийн томоос нь эхлүүл. Нэгдүгээрт Монгол улс хөгжихийн тулд өөрийнхөө соёл дээр тулгуурлах хэрэгтэй. Нууц сайн ч өөр юм байх хэрэгтэй. Яг л үндэсгүй нийгэм явдаггүй. Хоёрдугаарх нь бүх юмыг томоор хараад нөгөө хүн төрөлхтний үнэт зүйл бүх юмыг соёлоо авч явах хэрэгтэй. Ингээд томьёолох зэрэг бид нар бүгд л мэдчихэж байгаа шүү дээ. Яг энэ дотор байхад бусад бизнес төлөвлөгөө бүх юм чинь хийгдэл явна шүү дээ. Харин энэ нь байхгүй бол нэг өөдөө яваал, нэг уруу яваал тэгвэл төөрөөл тусна. Тэгэхээр шийдэл гэдэг бол процесс байхгүй. Монгол хүмүүсийн түрүүн би хэлсэнтэй нүдэ анчдаг гэдэг шөмжилсэн шүү дээ. Бидний хамгийн том дутагдал бол бэлэн юм хүсдэг. Өөрөөр хэлбэл
улс орноо бид нар ингээд хөгжүүлэхийн төлөө ажиллана гэж одоо нэг Япон оройд хэлвэл за тэгвэл чи шийдлийг өгч гэж хэлдэг байхгүй. Над рецептийг өгч. Тэгэнгუთ одоо дэлгүүрт манай залуучууд сайн мэднэ те. Яаж хурдан саятан болох уу гэдэг ном бол амар борлогдож байгаа шүү дээ. Рецепт. Нөгөө ном зарж байгаа хүн тэрийг айгуу сайн мэдж байгаа. За энэ ч гэсэн гүйндэ гэл. 3 хоногийн дотор саятан болно гэл. Гэхдээ тийм рецепт байдаг бол компьютерт оруулаад цөмөрөө саятан болчих болно шүү дээ. Эсвэл телевизээр нэг нь уншаал бусдын дагаад орой болгон 6 цагаас рецепт 10 минут уншина. Маргааш нь яг тэрийг дагна тий. Тэгээд жилийн дараа монголчууд бүгд саятан болно. Бид нар бүгд л мэдж байгаа шүү дээ. Үнэхээр тийм рецептийн ном байвал би бас телевиз хөтлөжсэнээ бодож ирсэн байхгүй. Үнэхээр тийм ном байвал орой болгон маргаашийнх нь уншчих юмс гэж. Тэгээд цөмөрөө яг маргааш дагаал. Тэгээд 3 сарын дараа бүгд саятан. Тэгэхээр шийдэл бол процесс. Тэгэхээр монголчуудын хувьд шийдэл юу юм? Дахиад нэг Шекспирийн асуулт байхгүй. Тэгээ аль яг альгаар нь явах гээд байгаа юм бэ? Энэ шийдэл байхгүй. Чи ингээд туу цаашлаад бүрээ бөмбөр болоод худлаалаад явах гээд байгаа юм уу? Альсвал үнэхээр юм хийх гээд байгаа юм уу? Тэгээ энэ дээр бол би яагаад соёл гэж яриад байгаа юм? Сайн анзаараарай. Соёл бол хүний тархины програм байхгүй. Буруу програмтай компьютераар хийх зөв юм гэж болохгүй. Соёлын үнэт зүйл бус бүх юмнуудын хүүхдүүдэд, залуучууд нийгэмд суулгах нь бол өөрөө улс орны хөгжлийн амин чухал зүйл байна. Тэгэхгүйгээр юу ч шийдэгдэхгүй. Энэ асуултын дараа тодруулаад асуувал. Надад бол нэг иймэрхүү мэдрэмж байдیں۔ Тэгээ яг тодорхой юу гэх юм бэ гэж хүмүүс асуудаг те. Яг одоо юу гэх юм бэ? Мэдээч хэрэг. Энд эрэл хайгуул хийх процесс бол маш олон төрөл байж болно. Энийг яриул өөрөө бас дахиад нөгөө би нэг Монгол төсөл мэсэл гэж ярьдаг. Нөгөө том юм руугаа орчин л та. Тэгээ яг одооны үед бол нэг тийм л байдал ажиглагдаж. Тэгэхээр яг хувь хүмүүсийн төвшөнд асуудал бол тийм улс орны төвшөнд яг өнөөдөр бол би ганцхан улс орны төвшөнд жишээлбэл яаж явах гэдэг ганцхан жишээ л тий. Сая ерөнхийлөгч хэлбэгдэр ухаалаг төр гэж зөндөө ярьлаа шүү дээ. Яг ухаалаг төр гэдэг. Тэгээ тэрэн дээр яг ухаалаг төр гэж юу гэдэг байгаа юм бэ? Яг төрийг яаж ухаалаг болгох юм бэ гэдэг. Тэгээ ер нь төр ухаалаг байна гэдэг нь одоо Монголд хэр зэрэг хэрэгтэй юм. Энэ гоё үг юм уу? Яг үнэхээр ажил яриад байгаа юм уу? Тэгээ олон асуулт байгаа шүү дээ. Тэгэхээр энийг гоё өгч болгож болно, ажилч болгож болно. Тэгээ би тэрэн дээр бол тийм хариулт бичээ сонд бичсэлтэй өгвөл ухаалаг төрийн 3 шинж гээд. Тэрэн дээр би 3 л юм хэлсэн байхгүй. Ухаалаг төр гэдэг нь нэгдүгээрт асуудлыг цогцоор харах хэрэгтэй. Өөрөөр төрийн бүх агентлаг, бүх яам бол тус үрдтэй биш юм чи. Төр чинь манай Монголд шүү дээ төрийн 2 яам хоорондоо хамтран ажиллах гэрээ байгуулдаг. Дэлхийд өвөрмөц ганцхан орн байхгүй. Тэ? Нэг систем шүү дээ. Одоо машины 2 дугуй зэрэг эргэхээ тохирно гэсэн үг шүү дээ. Тийм биз дээ. Гэхдээ тийм байж болохгүй. Эсвэл шууны 2 далавч зэрэг дэвэн шүү, эсвэл ээлжил дэвэн шүү. Гэхдээ тэр чинь нэг шуу үсттэй. Тэгээ төрийн 2 яам яахлаарэ хамтарч ажиллах гэрээ хийдэг. Чи ойлгомжгүй зүйл байхгүй. Тэгэхээр төрийн
систем нэг цогц байна гэдэг юу гэсэн үг вэ? Мэдээ миний түрүүн хэлдэг шин. Нэг зорилготой байна гэсэн үг. Хамгийн гол нь мэдээллийн нэг орон зайтай байна гэсэн үг шин. Тийм биз? Өөрөөр хэлбэл хоёулаа адилхан юм хүсдэг, адилхан юм боддог, адилхан мөрөөддөг байж ижил хоёр хүн ажилладаг шин. Тэгэхээр цогц байх хэрэгтэй нэгдүгээрт. Хоёрдугаарх нь төрийн ажил бол технологитой байх хэрэгтэй тийм. Тэгээс дорж ирээл нэг өөрөөр, дондог ирээл дараа нь өөр нэг аргаар. Тендерийг нэг нь одоо дондоо ирэхлээр нэг өөрөөр хийдэг. Дараа нь дорж ирэхлээр шал өөрөөр хийдэг. Шийдвэр гаргахтаа бас шал өөрөөр хийдэг. Төрийн ажил чинь технологитой байх хэрэгтэй. Тэрөө мэдээлэлгээ би хэлчихсэн. Энэ гурав. Өөрөөр хэлбэл ухаалаг төр гэж юу хэлэх вэ гэж миний ойлголтоор бол эхний энэ гурвыг ядахтаа эхэлж биелүүлж иж. Өөрөөр Монголын төрийг өнөөдөр ухаалаг болох гурван арга нь бол цогцуулах хэрэгтэй, мэдээллийн нэг орон зайтай болох хэрэгтэй, төрийн үйл ажиллагааг технологижуулах хэрэгтэй. Өөрөөр хэлбэл шийдвэр гаргах процессыг тодорхой болгох хэрэгтэй, тийм. Яг эн чин буцаагаад зангидтахлаар төрөний хэлдэг нэг үнэт зүйл бусад бүх юм руу орж байгаа байхгүй. Яг ийм байдлаар ингээд нийгмийн бүх салбарт бид нар мэдээж үргэлжлүүлээд явна, үргэлж алдна. Та алдаа гэж байдгүй гэж байгаа шүү дээ яг тийм. Сонирхолж хэлэхэд яг үүндээ хэлэхэд алдаа гэж энэ ертөнцид байдгүй маа гэдгийг л би 50 хүрж иж ойлгож байгаа байхгүй. Би л алдаа гэж бодоод байгаа болохоос тэр болдгийн бол болж байгаа байхгүй. Өөрөөр хэлбэл би өөрийнхөө бодлыг ертөнцид байх хэрэгтэй гэдээ ойлгочихж байгаа. Жишээлбэл доржвол муу хүн гэж би бодчих шít. Доржвол миний муу гэж бодсноо сайн гэж бодсноос үл хамааран дорж хэврэл байгаа шít. Тэрнийг сайн муу гэж хэлж байгаа нь зүгээр миний л бодол байхгүй. Би өөрийнхөө бодлыг ертөнцийн яг бодит зүйлгээ итгэж байгаа. Тэрнээсээ болоод маш их алдаа гаргаж байгаа. Тэр чинь миний л бодол шүү дээ. Миний бодол ямар байгааг 6 миллиард хүний хэн ч мэдэхгүй. Би өөрөө тэрийг дэлхий байна гэж хараад байдаг. Яг нар гэдэгтэй адилхан миний бодол бол яг нартай адилхан бодит зүйл гэж бодоод байдаг. Муу хүн гэж энэ ертөнцид байхгүй шүү дээ. Тэгэхээр хүн асуун хулгайч хүнийг тэг яах гэдэг гэж тийм. Чи хулгайч гэдгийг мэдчихвэл тэгээд барьж оронд хийд юм уу яад юм уу? Өөрөөр чи эмоц дагуулж хэрэггүй л гэсэн үг шүү дээ. Яг түүнтэй адилхан улс орны эдийн засгийн өнөөдрийн хөгжлийн байдлыг бид нар бүгдээрээ би яагаад энийг ярьж байгаа юм? Яагаад бол Монгол бол өнөөдөр маш олон зүйлээр хоцрогдож байгаа нь үнэн. Маш их авилгалтай хэцүү байгаа нь үнэн. Гэхдээ яг шинжлэх ухаанаар харуул энэ чи явж л байгаа зам шүү дээ бидний. Яг л ийм байгаа нь үнэн шүү дээ. Бид дөнгөж 30 би та нарт нэг жишээ хэлээ. Монголчууд байшинд ороод 50 жил болж шүү дээ. 40 мянгат бол 60 онд л баригдсан шүү дээ. 60 онд шүдний сойз хэргэлж сурсан. Цагаан дааванд унтаж сурсан. Бид 60 онд 50хан жилийн өмнө цагаан даав шүдний сойз хэргэлж сурсан шүү дээ. 50хан жилийн өмнө байшинд амьдарч сурсан. 50хан жилийн өмнө байшинд амьдарч улсын улсууд гудамжинд одоо хэрэлдэлгүй яах юм. Машин мөргөл. Энд Excel бариад явж байгаа хүмүүсийн их нь 10 жилийн өмнө амьдралдаа цөөх машин харсан улсууд байгаа шүү. Энэ бүгд бол нормалны зүйл байхгүй. Одоо зүгээр асуулт тэгээ яах юм л гэдэг байхгүй тий. Энийг ингээд алхамаар системтэй зөв яг түрүү нөгөө градиентны арга гэдэг шиг тулгуур зарчмаа ашиглаад алхамаар өөдөө газар руугаа явах хэрэгтэй байхгүй. Тэр нь нэг ийшээ биш. Бид юу хүсэж байгаагаа мэдээд хаана байгаагаа мэдээд алхамаар явах тухай яриа байхгүй. Энийга маш олон төвшөнд эдийн засаг, нийгэм, соёл шинжлэх ухаан, боловсрол маш олон төвшөнд задлах хэрэгтэй. Тэгээд задлсан систем болгоно дахиад энэ зарчмаараа. Энэ бүгдийг нийлүүлээд харж чаддаг хүмүүс Монгол улсын лидерүүд байхгүй.
Давхар болгонд ажиллаа хийж байгаа улсууд нь дахиад дотроос тий. Энэ бүгдийг юу холбож байгаа юм? Нөгөө монголчуудын нэгдсэн зорилго, нэг оюун санааны соёл, бүх түүх, ирээдүй. Ингэж л холбогдсон шүү дээ. Энийг ингээд бүтнээр нь харуул хөгжлийг яаж авч явах вэ гэдэг л асуулт байхгүй. Тэгж л бодож байна. Хувь хүнээс улс орн руу шилжих. Сайхан амьдрах түлхүүр нь эд баялаг гэж үзээд түүний араас эрэл хайгуул хийх нь төөрөгдөл юм. Гэхдээ төөрөгдөлд сайн тал бий. Учир нь байгаль биднийг энэ маягаар төөрөлдүүлж мэхэлсний үр дүнд хүнийг ямагт идэвхжүүлж байдаг. Тэгсэн. Тэрний яг аль хууль нь юм одоо яг манайх гэдэг юм шиг тайлбар хийж байгаа. Хоёрдугаар асуулт нь та өмнөсөө яг өөрийнхөө онлайн үгээр өмнө солонгосын талаас нэлээд хичээсэн. Тэгэхээр одоо бид кинонаас чардаг дайгмаар өөр хүүхээс чардаг бол өнгөрсөн 20-р зууны үед солонгос таны нэгдүгээр ядуу байсан. За кинонаас бид хатсан маш их авилгасан орн байсан гэж байна. Энэ улс өнөөдөр ингээ яагаад хөрвч вэ? Энэ таны яриад байгаа нөгөө соёлын нөгөө нэгдмэл байдлыг ямар хүчин төлөвлөлөөр вэ? Форум нэвтрүүлэг бол нөгөө нээлттэй нийгэм хүрээлэнгийн оюуны өмч копирайт бүртгэгдсэн тий. Тэд нар нэгдүгээр тавихгүй өөрсдөө мэднэс. Ер нь бол нэвтрүүлгийн олон сэдв бол хуучирцал та. Зүгээр тэндээс нэг авах нэг л юм байдیں۔ Тэр нэвтрүүлгийг яагаад 64 нэвтрүүлэг байсан? Миний яг зорилго юу байсан гэвэл яг том улс төрийн бодлого яг тодорхой практик асуудал дээр яаж бууд юм бэ гэдгийг л холбож ирсэн байхгүй. Өөрөөр хэлбэл төрийн бодлого гэдээ бах юм яриад байдаг. Амьдрал гэж шал өөр юм байдаг те. Энэ хоёр хоорондоо яаж холбогддгийг. Яг энэ холбоосыг л гол нь харж ирсэн байхгүй. Тийм учраас нэвтрүүлэг маань нэг талаас харахад бол яг ингээд хүмүүсийн бодит сонирхлыг татчихсан, нөгөө талаас их улс төрийн нэвтрүүлэг байсан шүү дээ. Тийм учраас нэвтрүүлэг маань тэр чанар нь бол дараагийн манай телевизийн нэвтрүүлэг уг нь гарах ёстой юм. Үгүй гараасаа гэж би хүсэж байгаа юм. Гэхдээ өнөөдөр бол яг нэг үйлэхэд манай телевизүүд чинь яг тийм нийгмийн зорилго өөрсдөө тавихгүй байгаа байхгүй. Цэвэр одоо арилжааны зорилготой байгаа. Энийг бол зорилго нэгэнт байхгүйгаас хойш тийм гарахад хэцүү л дээ. За тэгэхээр форум нэвтрүүлгийг бол мэдхгүй зүгээр зарим нэг нэвтрүүлгийг интернет дээр тавиад үзэхэд зүгээр санаа яг тийм дараагийн нэвтрүүлэг хийх гэж байгаа хүмүүс санаа авахд бол хэрэгтэй юмнууд байдаг л байна. Нөгөө талаас мэдээж түүхийн хувьд сонирн байж магадгүй л байна. За тэр монголчуудын одоо англичууд бол интегрити гэдэг юм дөө. Тийм үг байдیں۔ Өөрөөр хүн болсон уу юу те? Энэ дээр бол бид нар нэг зүйлийг би сая Twitter дээр хэд хоногийн бичсэн. Би зүгээр сонирхолтой хэлэхэд нөгөө тэнэг хүн, монхог хүн хоёрын ялгааг монголчууд бас мэдэх хэрэгтэй байхгүй юу? Залууч. Тэнэг гэж юу гэсэн үг юм? Тэнэг гэдэг бол зүгээр л за энгийн үгээр бол байглаасаа ухаан тутал байхгүй юу? Магадгүй үнэхээр одоо юу гэдгийг янз бүрийн амьдралын хүнд шалтгаан, хүндэтгэхгүй янз бүрийн шалтгаанаас болоод зүгээр сэтгэн бодох одоо төвшин баг байж болно те. Монхог бол өөр. Маш ухаантай хүмүүс монхог байдаг байна. Монхог гэдэг бол хайцаглагдсан гэсэн үг. Өөрөөр хэлбэл бодолтоо дарагдаад зөвхөн өөрийнхөө бодлыг зөвгөөд итгэсэн. Өөрөөр монголчууд ярьд юм ухаан задраагүй, юм үзэд нүд тайлаагүй шиг юм уу те. Тэгэхээр боловсролын хэмжээ, шинжлэх ухааны мэдлэгийн хэмжээ хүний одоо бүрэлдэхүүн тогтоход нөлөөгүй байхгүй.
Тийм учраас ямар ч мундаг ерөнхийлөгч хамгийн луу өрчин байж болно. Ямар ч ядуу малчин, ядуу гудамжийн хамгийн зөв хүн байж болно. Тэр өөрөөр энэ хоёр хоорондоо хамаагүй. Тэгэхээр би өөрөө чинь асуулт монголчууд хизээ тийм болох вэ гэдэг бол статистикийн ойлголт шүү дээ. Миний бодлоор бол бүх монголчууд хизээ тийм болохгүй байх зүгээр. Зүгээр ерөнхийдөө нийгмийн одоо хамгийн нөлөөлөх хүчин зүйл нь тэр болж чадах уу гэдэг асуулт байхгүй юу? Өөрөөр хэлбэл шударга байх нь одоо монголчуудын гол үнэт олонхын дагах нөлөөлөх фактор болж чадах уу? Өөрөөр өнөөдөр бол эрдэмтдээ байх, боловсралтай байх бол нөлөөлөх фактор биш байхгүй. Өнөөдөр бол танилттай байх хэрэгтэй, мөнгөтэй байх хэрэгтэй ч гэдэг юм уу те? Эсвэл дээрээ карамтай байх хэрэгтэй ч гэдэг юм уу те? Ах トゥ нар нь дарга байх ч гэсэн. Шал өөр фактор байхгүй. Та нар бол бизнес судалж байгаа хүмүүс мэднэ шүү дээ. Компанид юм байдаг байхгүй. Манай компаниуд ингээд технологи сайжруулна, өрсөлдөх чадвар гэдэг. Маш олон тохиолдолд хэрэггүй шүү дээ. Чи хэрвээ сайттай танил бол бусд нь бүгд хэрэггүй. Чи гайл дээр танилттай бол өрсөлдөх чадвар хэрэггүй шүү дээ. Тэртээ тэргүй чиний бараа 10% хямдхан орж ирж байгаа. Тэгэхээр Монголын фактор бол яг шинжилгээ ухааны фактороос өөр байхгүй. Тэгэхээр яг түрүүний асуулт бол энэ бол яг нийгмийн үнэт зүйл энэ 3 сая хүний дунд хэр зэрэг төлөвшөж олон ихийг татж чадах уу гэдэг асуулт шүү дээ. Тэгэхээр хэрвээ төрийн бодлогоч гэдэг юм уу нийгмийн хөгжлийн асуудлууд нь байнга системтэйгээр энэ рүү явбал тодорхой хугацааны дараа л олонх тийм болно шүү дээ. Яг дорж тийм болох үеийг бол мэдэхгүй. Тэгэхээр ер нь бол эдийн засаг дээр хөгжлийн тухай нэг яриан дээр юм байдیں۔ Улс нийгмийн хөгжлөө шүү дээ. Транзакшн кост гэдэг. Тэс тэр транзакцийн үнээс хэмжигддэг. Жишээлбэл нэг юуны Шведийн нэг бизнесмен хэлж байгаа байхгүй. Шведэд татвар нь 60% гэсэн. Одоо компани татвар 60% юм бил. Тэгээ хэлж байгаа хгүй би 60% төлчөөд тэгээ сайхан амьдарч байгаа. Ямар ч зовлон байхгүй ч. Тэр бол яг машин шиг ажилтдаг. Би дуртай 60% төлдөг. Монголд бол 10% төлнө тэгээд төмөн зовлон. Тэгэхээр энэ юу харуулж байгаа? Энэ бол транзакшн кост байхгүй. Тэгэхээр нийгэм хичнээн нарийн хөгжих тусам хичнээн зөв үнэт зүйл дээр цагийн механизм шиг нөгөө харилцан ажиллах нь хямдарч байгаа шүү дээ. Тэгэхээр энэ шударгын асуудал энэ дээр гарч ирж байгаа хгүй. Хэрвээ монголчуудын бизнесмэнүүд донд шударга байх нь маш чухал. Америкт бол жишээлбэл телефоноор бизнес хийчихэж байгаа хгүй. Бид нар Америкийг хичнээн молдог ч гэсэн Америкт бол яг телефоноор тогтчихж байгаа. Маш амар. Монголд бол хичнээн нотариатаар 5 дараач хамаагүй гэж байгаа юм чи дараа. Яг тэгвэл миний найз шүүгч. Тэгэхээр яг энэ өртөг бол бас хөгжлийн хамгийн чухал зүйл байна. Өөрөөр хэлбэл нийгэм өндөр хөгжих тусмаа энэ харилцах зардал бол эрс багасдаг. Энэ нь бол нөгөө шударга ёс бус бүх юмтай нөгөө холбоотой шүү дээ. Тэгэхээр Монголын хувьд бол саяны процесс бол яг эдийн засгийн хөгжилтэй адилхан нэг энэ дээр нэг юм хэлье. Нийгмийн соёлыг хөгжүүлэх бодлого эдийн засгийн бодлого цөмөрөө нэг чиглэлд байгаа байхгүй. Хүмүүс ингэдэг тэр соёл яах вэ? Одоо хамгийн эхлээд уурхаа хөгжүүлээд эдийн засаг. Үгүй шүү дээ. Та нарын цөмөрөө сайн хараарай. Соёл эдийн засаг улс төр нийгэм гэдэг чинь нэг юм байхгүй. Би зүгээр л өөрөөр өнцгөөс харж яриад байгаа болохоос нэг амьдралыг яриад байгаа байхгүй. Ердөө л Монгол улс гэдэг нэг амьдралыг бид нар эдийн засгаар нэг зүсэл, соёлоор нэг зүсэл, нийгмээр нэг зүсэл яриад байгаа болохоос за ямар ч гэсэн эдийн засгийн хөгжүүлэлтийн соёлын дараа болыг тийм байдгүй байхгүй. Тэгэхээр энэ өөр юм биш байхгүй. Зүгээр аль зүсэлт нь илүү одоо юмыг тод харуулж байна те. Аль зүсэлт нь илүү ойлгомжтой байна.
аль зүсэлтийн аль төвшөнд ярих уу гэдэг л яриа болохоос соёлыг ярьж байгаа хүн, эдийн засгийг ярьж байгаа хүн хоёр нэг зүйлийг өөр өнцгөөс ярьж байгаа байхгүй. Тэгээд эдийн засгийн маш их өртөг бол түрүүний хэлдэг соёл төр байдаг. Өөрөөр хэлбэл шудраг бизнесмэнүүдийн хооронд одоо юу гэдэг эдийн засгийн эрүүл гэж ярьдаг шүү дээ. Эрүүл шудраг орчин бол эдийн засгийн асуудал биш. Нийгмийн асуудал байхгүй. Тэгэхээр харж байгаач нийгмийн асуудлыг зөв шийдвэл эдийн засаг дагаал хөгжиж байгаа байхгүй. Тэгэхээр энэ хоёрыг ялгаж ярих бол өөрөө тэр бол зүгээр одоо юу гэх юм өөрийгөө хурж байгаа. Тэгэхээр яг өөрийн чинь асуулт бол одоо өнөөдөр тийм байгаа. Тэрэнд бохирдох хэрэггүй. Тийм байгаа нь үний юм чи яах юм бэ? Чи одоо өвөл хас 30 градусээр уурч өрдөггүй үст. Байгаан тэр юм чи яах юм? Зүгээр л дулаан овц өмсөх хэрэгтэй шүү дээ. Яг түүнтэй адилхан хажууг нөхөр хулгайч заад одоо тэгээ яах юм? Хулгайлуулахгүй л арга бодно шүү дээ. Түүнээс өмнөөс нь боож өгөхөд харин зүгээр л тэрэнд нь таарсан арга л хэрэглэх хэрэгтэй. Тэгж л бод. Өмнө Солонгос. Өмнө Солонгос яах вэ? Өмнө Солонгос бид рүү хэлсэн шүү дээ. Өмнө Солонгост бол ингээд нэг клан одоо манайхаар бол манайхан зарим маф гэдэг те. Яг өмнө Солонгост бол тэр нөгөө иерархи тогтолцоо маш хүчтэй. Нэгдүгээр дарга нь, хоёрдугаар дарга нь ингээд захирагч бас маш хүчтэй байхгүй. Күнзийн номлолт. Тэгэхээр Солонгосын нэг мундаг давуу тал бол маш сул тал одоо муу өөрөөр хэлбэл өөрийнхөө онцлогийг сайн тал болгож чадсан байхгүй. Өөрөөр хэлбэл корпорациудын удирдлага бол дээд зэргийн айрам шиг шүү дээ. Өөрөөр хэлбэл монголчуудын миний түрүүний хэлээд тэр байхгүй. Манай бэлэг танхаа гэдгийг бид нар муу тал болгочихсон. Архиуддаг ажил хийдгүү. Энийг яаж сайн тал болгохгүй? Өөрөөр хэлбэл үгэнд ордоггүй шинэ юм хийгээд идэг. Өрсөддөөд идэг тийм. Эсвэл одоо ганцаараа чамаагүй зоригтой явдаг. Бид өөрийнхөө үндэсний онцлогийг яаж сайн тал болгохгүй? Эн чинь монголчуудын нууц واخгүй. Ятад хүн бол 100 нийлээд ажиллахлаар одоо Япон учиргүй сайн ажилтдаг тийм. Тэрийг давуу тал болгоцсон байхгүй. Японы менежмент бүх арга нь. Тэгвэл монгол хүн бол ганцаараа сайн ажилтгийг хийж болно шүү дээ. Тэгэхээр наадах ч нөхгүй. Солонгос яагаад мундаг хөгжсөн бэ гэвэл миний итгэл үнэмш. Би бол юу гэж хардггүй л Солонгосынх нь одоо юу гэдгийг онцлогийг хөгжлийнхаа давуу тал болгож чадсан байхгүй. Тэр цэрэг шиг зохион байгуулалт. Тэгээ дайнд зовлон үзсэн тий. Монгол хүн бол одоо Солонгос дээр Япон Солонгост очиход тэг шүү дээ. Дарга нь гараад ирэхэд цөмөөрөө ингээл зэрэг тонгойж байгаа. Монгол хүн бол тэрийг өөрөөр ойлгож байгаа шүү дээ. Үхэж би адилхан уялаа 5 жилийн өмнө лоерч байсан биш. Би одоо тонгоогоод тахт яа ингээл дарамжилж чинь гэж ойлгох. Монгол хүн биш үү замын уулзуур дээр машин бие биендээ урдуур нь машин ороход дарамжилж чинь гэж ойлгодог байхгүй. Намайг өстө дарамжиллаа. Уур нь хүрээл хаазалж байгаа юм чи. Ягаад? Японд машин барихлаар их өөр шүү дээ. Бас их зовлонтой. Гол замаараа явж байхад хажуугийн замаас орж ирнэ шүү дээ. Гол замын машин зогсчоод яв гэдэг. Би нөгөө хуучин зангаараа явхаас айгаад те. Товчоор хэлбэл тэр яв гэдэг дохиод ах нь амар ядаргаатай байгаа байхгүй. Тэрний оронд урдуур нь дайруул над аягүй амар байгаа байхгүй. Тэгэхээр эндээс бол юу хэлэх гэсэн гэвэл Солонгос, Япон, Хятад, Герман бүх орны бол яг өөрийнхөө онцлогийг яаж давуу тал болгож байна. Тийм учраас Солонгосын модель Монголд таарахгүй. Америкийг таарахгүй. Бид ганцхан тэндээс нэг л юм аавна. Шинжлэх ухааныг аавна. Түүнээс биш бусдыг авах ямар ч арга байхгүй.
Тэгээ Монгол хүмүүсийг бүгдийг Япон шиг 100-100-аараа жагсдаг болоод ингээд бүтэхгүй. Бүтлээч Япон шиг ажиллахгүй. Ягаад гэвэл тэр чинь нэг генд нь байхгүй юм чи. Тийм учраас Солонгосын хөгжил бол номер 1 нь бол Солонгосын соёл. Монгол бол 21-р зууны даяарчилж байгаа нь ертөнцид бол маш хүчтэй давуу талтай. Монгол хүмүүс байгалийн ухаантай тэгсэн мөртлөө мунхаг. Монголчууд маш мунхаг. Бид түрүү хэлсэн шүү дээ. Мунхаг гэдэг бол хайрцаглагдсан гэж. Бид ухаан задраагүй байхгүй. Бид бол одоо өөрийгөө хамгийн энгийн жишээ хэлээ л да. Чингисийн үр сад гэдээ бүр итгэцэн. Мөн хятад 1 миллиард хятадыг бол нухна гэж ярьж байгаа шүү дээ. Оросуудыг бол нухна. Амар итгэцэн. Яг яаж нухах гэж байгаа гэхэлэр гайхчихж байгаа. Эсвэл за чи Чингисийн үр сад гэдэг яг юу гэсэн үг юм? Чи яг ийм учраас одоо нүд нь адилхан учраас Чингис яг одоо биологоос өөр нэг юм нэрлээд гэхэлэр гайхчихж байгаа байхгүй. Нэр юу нь адилхан юм бол. Би танарт нэг жишээ хэлээ л да. Монголын төр бол Чингисийн төр гэдэг Сүхбаатарын талбай дээр Чингис хааны талбай дээр хөшөө өрцсөн байгаа шүү дээ. Одоо хүнүүгийн төр гэ 2200 жил гэл тэ. Тэгээ та нар төрийн нэг хүнээс асуугаарай. За яг Монголын өнөөдрийн төр Чингисийн төрийн яг юуг нь авсан юм? За 1 2 3 гэдэг нэг нэрлийтгэдэг. Нэрлж чадах юм нэгч гарахгүй. Ганцхан юм хэлнэ. Чингис хаан бол одоо гэл энэ Монголын тал нутагт сэлэм эргүүлээ явж ирсэн учраас тал нутагт нь бий байгаа учраас гэл ингээл ярина. Яг нэг дотоод оюун санааны гэдэг юм уу те? Философийн гэдэг юм уу? Яг Чингисээс юу авцсан юм? Сахилгоотыг авсан юм уу? Үгүй. Шударгыг авсан юм уу? Үгүй. Том хардгийг авсан юм уу? Үгүй. Гэхдээ яг юуг нь авцсан юм? Битгэхгүй. Гарцаагүй л Чингисийн төр. Ингээл бөөр гэлчихэж байгаа. Тийм учраас Монголын асуулт бол Солонгосын асуулт бол яг энэ дээ. Энийг олж чадсан. Бүхний тэргуунд явах нууц бол төрүүлж эхлэх явдал юм. Бид нар шүд дэлхийд дээр бид нар хөгжихгүй бид нар томоотой байж гэсэн бус нэрээ зодох байхгүй. Одоо цаг нь тийм болсон. Одоо бид нар бол за одоо ингээд шудраг бай гэсэн ч гэсэн Хятад дээрээ хуурна, Оросууд дээрээ хуурна ч гэдэг юм уу те. Тэгэхээр нөгөө юуны үлгэрт юм байдیں۔ Одоо нэг газараас зогсож явахын тулд банк гүйж явах хэрэгтэй гэж те. Тийм ертөнц байдаг байхгүй юу? Чи яг энэ газараа зогсож явахын тулд банк гүйж явах хэрэгтэй тийм ертөнц байдаг те. Өнөөдөр яг тийм ертөнц байхгүй юу? Өөрөөр хэлбэл чи амьдралын энэ төвшингээ хадгалахын тулд байнга илүү ажиллаж явах хэрэгтэй. Яагаад гэвэл дэлхийн нөөц баг, хүн ам нь өсөж байна, юм улам үнэтэй болж байна, инфляц явж байна те. Тэгэхээр дүгнэлт хэлбэл одоо зүлгэн дээр гэрээ бариад зүгээр нэг сууж бол эзэж болохгүй. Тэгвэл нэг мэдсэн чинь зэрэг нэг ах ирээд тойрол хаашаа өрцлөөж. Тэр бол мөрөөдөд хэрэггүй заяа. Одоо ганцхан асуулт. Яг нисэж байгаа шувуу шиг байнга дэвж явах, нисэж явах хэрэгтэй. Харин тэр нь яаж илүү байх вэ? Тэгэхээр харин тэр шинжлэх ухааны технологи хэрэггүй биш ээ. Би зүгээр арай өөр юм хэлье. Хүн яг хүнтэй адилхан байхгүй. Бид дотроо уучраа олоогүй бол гаднаа уучраа олохгүй байхгүй. Өөрөлд чи сэтгэл чинь өөрийгөө олоогүй бол чамд юу тус болохгүй. Яг түнтэй адилхан улс орн өөрийгөө таниад юу хийж байгаагаа мэдээг үзэхэд юу ч тус болохгүй. Зүгээр паник төрцөн хүн бол паникт байдаг байхгүй. Нэг ийшээг үгээл сандраал айгаал те. Бид нар яг өнөөдөр тийм биш шүү дээ. Ингээл нэг юм ихлээр л эндээс нэг баахан хөрөнгө оруулалт орж ирэл хамчдаг. Араа ээж одоо юу гэдэг чөлөөтэй болын гутал баахан логерч ороод ирдэг. Толгойг навангууд бүгдээр нөгөө сайн эдийн засгч одоо бизнесмен гараа авчдаг.
зам тавья гэж тэгэхээр нэг эсрэг юм яриа л да. Бид нар бол паникт орсон байхгүй. Тэгэхээр ямар хүн паникт ордгийг өөрийгөө олоогүй юм байхгүй. Тэгэхээр зөвөр энэ дэр олон юм хэллгүй. Яагаад би энэ бүгдийг би өнөөдрийн бизнес эдийн засаг бүх юм явдгаараа яваасаа гэж хүсэж байна. Ингээл алдаал, оноо, сураал те. Тэгтээ асуулт бол яг нэг өгсдөг шиг зарчим байхгүй. Өнөөдөр явж байгаа. Бид нар шаварт суусан байж магадгүй. Бид нар одоо намаг дотор явж иж магадгүй. Бид нар төөрцсөн байж магадгүй. Тэр үл яах вэ? Ингээд яваад ирцээ. Магадгүй буруу явсан бол өгцөн ч байх байсан юм билүү. Бараг өнөөдөр ингээд мууч гэсэн явж байгаа нэг юм. Одоо асуулт. Тэгээд ингээд төөрөөд ах юм уу? Одоо эсвэл яг нэг тийм дүрм хэрэглээ явах юм уу? Энэ л багхгүй. Тэгэхээр Монголын хувьд бол би бол яг өнөөдрийн байдлыг бол тийм муу биш гэж бодож байна. Яагаад гэж? Зөв үнэхээр яг өнөөдрийн бидний сурсан сургамж юм аа. Дараагийн юм тэрэг бол чадвал өөрөөр бид нар алдаагаа туршлага болгож чадвал хожино. Одоо асуулт тэгээ алдаагаа туршлага болгох юм бол гэдэг байхгүй. Тийм учраас Монголын хувьд бол би бол нэлээд эерэг байгаа. Зүгээр Монголд хамгийн их санаа зовж байгаа маань би Монгол биш, Монголын улс төрчд гэж боддتي. Яг л улс төрчд бол хамгийн том фактор. Тэд нар маань өөрсдөө учраа олохгүй бол их юм чирнэ л дээ. За. Босно.